Христэд хүрэх зам энэ номын агуулга нь нэрнээсээ тодорхой юм. Бидний аж амьдрал, баяр хөөр, цэцэн мэргэн, ой ухаан бүгд Тэнгэрлэг эцгээс эх сурвалжтай. Тэр зөвхөн хүний төдийгүй хамаг амьтны ашиг тус, аз жаргалын төлөөнөө юм бүхнийг хичнээн гайхамшигтай зохицуулаав хэмээн эрхэм мөрүүдээр эхэлсэн энэхүү сонгодог цогц бүтээлийг та эх хэл дээрээ унших боломжтой боллоо. Өдгөө дэлхийн 120 гаруй хэлээр орчууллагдан хэвлэгдсэн энэ номын зохиогч Эллен Вайт Америкийн нэгдсэн улсад төрж өссөн нэгэн бөгөөд түүний зохиол бүтээлүүд нь Христэд итгэгчид болон эгэл сэтгэгчдийн оюуны хүрээг тэлж хэд хэдэн үеийг итгэл бишрэлийн оюунлаг үзлээр хүмүүжүүлсэн байна. Эллен Вайт 1827-оос 1915. Энэ номын хуудсууд Бурхан буюу ертөнцийг бүтээгч эзэнд хүрэх замыг тов тодорхой энгийн байдлаар та бидэнд заан өгч буйгаараа онцлог билээ. Үнэнийг эрхэмлэн зан байдлын төгс төгөлдөр чанарыг эрэлхийлж буй хэн боловч энэ номонд бичигдсэн заавар зөвлөгөөг чаналан сахиж хүсэл зориг юугаа бодижуулбал Бурханы ариун зам мөрөөр замнаж чадахын сацуу түүн рүү алхам алхмаар ойртох болно.